Захирлын гишүүдийнхээ энэ өдрийн амгалан айлтхая. Тэр өнгөрсөн 2 жилийн туршид сүүлийн парламентын тэтгэврийг нэмэгдүүлэх, тэтгэврийн зөрүү арилгах талаар одоо байнга үг хэллээ. 4 хууль өргөн барьлаа. Өргөлөл тэтгэврийн хүнд нөхцөл тэтгэвэр авч байгаа ахмадуудын хувьд бол үнэхээр одоо амьдрал хүнд байна. Тийм учраас энэ асуудлуудыг хөндөж тавьсан. Тэгэхээр энэ сөрөг хүчний бас энэ хийж байгаа энэ тэмцэл дээр манай Монгол Улсын ерөнхийлөгч санаачлагтай байж засгийн газарт шуурхаа чиглэл өгсөн. Тэгээ энэний дагуу одоо өнөөдөр их хурл оролдож байна. Тэгээ ерөнхийлөгчтэй талархая. Шуурхаа арга хэмжээ авсан одоо Монгол Улсын засгийн газар тэргүүн хоёрд нь сайд талархая. Тэгээд бас өнөөдрийн хуулийг өөрчлөж энэ одоо тэтгэврийн нэмэгдүүлэх хамгийн одоо том үүрэг бол улсын хурлд байгаа. Улсын хурлын дарга Зандан Шатар танд баяр хүргье. Тэгээд их хурлын гишүүдэд бас баяр хүргье. Тэгэхээр гол асуудал бол одоо ингээд ахмадуудаа цуглаад одоо хамгийн гол ярих юм бол за одоо манай Монгол Улсын ерөнхийлөгч санаачлаг гаргаад их хурл засгийн газар чиглэл өгөөд энэ одоо тэтгэвэр нэмчлээ гэд хөрөлсөх ерөнхийлөгчдөө баярлалаа гэд явчнаа. Тэгэхээр их хурл юу хийх юм бэ? Их хурл энэ тэтгэвэр баг тогтоож байгаа тэр үндсэн шалтгаануудыг арилгах ёстой байхгүй юу?